Орцноо. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Ингээ Монгол Улсын ерөнхий сайд Төв Цэнгэлт хүрээлэнд одоо хийгдсэн мөсөн голгуурын талбай болон тогтчлт бүтээн байгуулалтын ажилтай өөрийн биеэр энэ амралтын өдөр ингээ танилцахаар ирсэн байна. Зөвхөн дашрам сонирхуулж хэлэхэд нийслэлийн төвийн 6 дүүрэг бүрт мөсөн голгуурын талбай байгуулсан байгаа. За улам жилийн ёсороо төв талбай дээр бид нар бас мөсөн голгуурын талбай болон нийслэл хотод 2026, 27, 28 онуудад хийгдэх томоохон бүтээн байгуулалтын ажлаараа сэдвчилсэн ийм мөсөн хотгонуудыг байгуулсан. Дарга одоо энэ баруун талд болохоор ийм мөсөн хотго ингээ байгуулсан. Ингээд хүүхдүүдийн хичээл амралт ихсэнтэй холбоотойгоор бид бүхэн аль болох ийм боломжтой ногоон байгууламж талбай бүхий газруудаараа ийм мөсөн голгуурын талбай байгуулаад явж байгаа. За ингээд манай Төв Цэнгэлт хүрээлэн одоо үндэсний их баяр наадмаа хийдэг зүлэг ногоон дэвжэн дээрээ сайн байна уу? Манай Төв Цэнгэлт хүрээлэнгийн захирлаа. Сайн байна уу? Сайн байна. За. Таар. За өнөөдөр чинь нийслэлийн бүтээн байгуулалтаас гадна төвчрөл утаа төөцгөл одоо толгомцоо асуудлуудыг бас гал дүрлзээ сайхан байна шүү. Тэгье. Эхлээ би дарга энэ юу танилцуулчих. Энэ номрын ногоо өдрүүд болоо аргамжаа Амрын ногоо өдрүүд улсын хотсон ч одоо бас амар хуучин ч бас улсын хөрөнгө оруулалт хийж болдог бас нэг юм релиз байдалтай байгаа. Төв Цэнгэлтчээр нь хаягдчихсэн шүү дээ. Тэг ийм гоё тогтчлт хийсэн. Манайх энийг харуулчих тогтчлтыг тий. Шинэ моднууд чинь одоо тэгээ энэ хавийнхан өөр дүүргүүдээс ч гэсэн ингээд ирээд энэ тогтчлт талбай дээр ингээд хүүхдүүд канкегаар гулгах явдал бүр их болоод байгаа. Яг тэр жил болгон бид нар мөсөн голгуурын талбайнуудаа нэмээд байгаа. Бид нар бас гаднаас нэг юу оруулж ирэх гэдэг нөгөө энэ голын мөсүүдийг өнгөлдөг машин оруулж ирэх гэдэг ингээд бэлдэж байгаа. За мөсөн каталог болсон. сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна. Сайн гоё юу? Гоё байна. Ихэд уумж байна да. Уумж тахгүй шүү. Өвдөг тохооны юу вэ? Ингээд дүүгээ унааш зааж өгöd. Найз унгаах гэж зааж өгөхгүй. Өөртөө ихтэй. Одоо оршин суугчид тэдний хүүхдүүдийг хөдөлгөөний тэнцвэр болсон өнгөрүүлэх зорилттой ийм гоё талбайг байгуулад энэ маань ингээд олон хүүхдүүдийн чөлөө цагаа зөв болсон өнгөрүүлдэг ийм газар болоод байгаа. Гар утасны хэрэглэнээс айл болох одоо ангижирч ийм гадаа тоглох боломжуудыг бид нар нэлээд нээж байгаа гэж. За манай Төв Цэнгэлт хүрээлэн хоёр ах 2 юм уу? энэ дээр нэг ихэр хайцууд өдөрт ер нь хичнээн хөөхд ирж байна. За өдрөө байдлаар 600 хот ирсэн. Мэдээ явж байна. За 2 их юм биш та хоёр. Бага хот. Тийм үү. Ачаад ихсэж байна. Энэ тэгээ хувийн секторыг энэ канки манки юм зардаг юм нээж өгүүл яа тээ. Хүрээслүүлдэг юм. Ер нь одоо яг манай хэлжээ 18 юу байгаа. Хагийн түрээстэй Хүрээ цэг байгаа юу? За. түрүүнсээ хажаад бүрдэхгүй одоо нэмчихсэн. За. Тийм үү? Дүржин чи бас ингээд яг нөгөө Sky Resort-ийн юугаар яг Тэнд ийм юм хийсэд байгаа нэр. энэ голгоор гэж байна шүү дээ. Ийшээ явъя. Хой юм. Одоо бид энэ цагаан сард өгөхөөр нөгөө юугаа бас хийх гэдэг. Яна энэ хөлд онтчих. Энэ гайг байгаа даа. Ээзэн тэр бай. Дээш нь ингээд яачих вэ? хард юу. За ингээд. Ингээд нөгөө Төв Цэнгэлт хүрээлэн маань нийслэлийн 100% өмчих болохоор бид нар ингээд жилийн 4 улирлын ашиглалтай байх боломж үлдэж байгаа. Цагаан сард өгөхөөр бид нар нөгөө амар байна уу гэдэг өргөтгсөн худалдаагаас 2-3 байршил гаргахаар төлөвлөж байгаа. Энэ хиймэл зүлэг засанд гайг байна уу? Зүгээр энэ нөгөө сайн зүлэг. Бид бас доор нь яг нөгөө готовныхоо доор пилог дэвсээд бас хамгаалсан байгаа нөө юм. Тийм үү? Тэгээд зарим энэ цасан дээр бол дотроо дахаар навчсан гэдэг. Зүлэг бол содгүй сайн. Оо хүүхдүүд чинь гоё юм уу? Ингээд энэ аяхан бол их гоё байгаа. Нэгд өдөр ажиллана шүү дээ тий.
3 сар хүртэл шүү. Оо за. Тэгээ дараагийн яг хуу тэр түүцтэй холбоотой би бас нэг мэдээлэл бас олон нийтэд өгье. Таны саяны өгсөн үр даалгаврын дагуу энэ нэгд өдөр буюу 29-ний өдөр юутай уулзъя. Түүцний тэр түүцээр амь зуугчдын холбоо, түүц эрхлэгчдийн холбоо гэдээ хоёр холбоо байгаа. Нэгдсэн холбоо гэдэг. Тэр холбоодын хүмүүсийг би өөрөө биеэр хүлээж аваад уулзчих. Шалтгааныг би бас одоо тайлбарлаад энэ хүмүүс тодорхой үйлчилгээ эрхлэх шаардлагатай бол Улаанбаатар хотод хоёр ийм том үйлчлэгээний төв нээгдэж байгаа. Нөгөө хуучин урт цагааныг бид нар тэнд зогсоол бүхий нэг ийм үйлчлэгээний төв болгосон. Нөгөөх нь 32-ын тойрог дээр гар урчууд мурчууд суулгах ийм том төв байгуулаа өнөөдөр улсын комисс ажиллаад дуусчихаа. Тэгээ өмнөхөр одоо өөрсдөө худалдаа үйлчлэгээ эрхлэнэ гэж үзэж байгаа тохиолдолд бид нар үн төлбөргүй талбай гаргаад тэгээд халуун дулаан устай, халаалттай ийм боловсон нойлтой ийм үйлчлэгээний төв дотроо үйлчлэгээний талбай гаргаж өгье гэдэг ийм яг одоо үйлчлэгээ эрхлэе гэсэн хүмүүст өгье. Тэр 28-9 юунууд үлдсэн байгаа. Тэгээ тэр хүмүүсийг ямар нэгэн албадахгүйгээр тэгээ өөрсөнтөө нь одоо бид нар бас нэг ойлголцол хэлцээр төрнө гэдэгт найдаж байгаа. Шалтгааны нь бол маш энгийнээр тайлбарж болно. Бид нар 2 сарын 15 гэхэд Таранбайны тендер нээч зарлчиж байгаа. Тэгээ 4 сарын сүүлээр нээгдэнгүүт энэ байршлууд дээр бүтээн байгуулалт ажил хийх гээд байгаа. Нөгөө ингээд барилгын хашаанууд босгож хийх гээд. Тэгэхээр энэ бол их бүтээн байгуулалтаа ингээд бас зөрчилж байгаа учраас аслагдсан тэр дүүргүүд, аслагдсан одоо гудамж талбай тэр сонсголын энтрүүд бид нар зарим байршлуудыг зааж өгье, стандарт авъя гэсэн ийм байр байдалтай байна гэдэг хэлээ. Өчигдөр бас нэг хэвлэл мэдээлэлээр нэлээд ташаа мэдээлэл явуулсан. За яг энэ бол мэдээ зэрэг таксины асуудал өстой түүцэн дээр бол ихэнх нь эхчүүд эмэгтэйчүүд юм байл дээ. Тэгээ нөгөө өвдийн хахир хүүтэнд эхчүүд эмэгтэйчүүд бас ажлын байраа алдж зарим бас амь зуулга орлогыг хөөсгөр авч яах гэсэн юм санал гомдол ихээр ирүүлж ярьж байна. Мэдээж хууль ном журмынхаа дагуу шийдэгдэх ёстой. Газар дорж байгаа газар байршлуудыг бол өргөж болно. Тэгэхээр нийтлэг журмынхаа хүрээнд тодорхой стандарт таваад хууль ном ягшлан мөрддөг. Одоо хүний эрэлт хэрэгцээ байгаа газар үнэхээр байх ёстойг бол одоо тэр газар байршлуудын тогтоож өгöd байж чадахгүй газар байж чадахгүй нэг хуулийн дагуу бол. Байх ёстой газар нь үнэхээр иргэдийн эрэлт хэрэгцээ шаардлага байвал дэлхийн бүхэлсүүд байдаг шиг тэр боломжийг олгоод тэгээ харилцангуй уян хатан харилцан ялгалцаж ойролцоод тэгээ бас тэр шинэ байгуулж байгаа худлааны төв үйлчлэгээний газруудаа бас ажлын байрын шинээр бий болгож өгöd ингээд аль аль талдаа хохирлгүй асуудлыг шийдээ явуучвал бас одоо халамж гуйгаагүй амьдралынхаа төлөө бас өөрсдөө хөдөлмөрлөө зүтгэж байгаа хүмүүсийг бас боломж олохгүй нэгээд бас янз бүрийн хардлага сэрдлэг ингээд яваад байдаг бол энийг нэг мөрчөөгөөр харилцаа ойлгох зөвчүүлэх хэрэгтэй юм байна. Тэр таксины асуудал бас одоо нийгмийн бохимдол манай зарим хүмүүс бас ташаа мэдээлэл өгөх гэдэг шиг байна. Энэ юм байхгүй 77 тэрбум төгрөгөөр нийтдээ 1200 таксины ийм төсөл хэрэгжүүлье. Энийг төр нэгийг хэрэгжүүлэхгүй. 5 тусгай зөвшөөрөлтэй компани тендерт саналаа өгөөд ороод ирээ. Бид нийт тул хэрэгжүүлэх юм байна. Нийт хэрэгжүүлэхгүй 5 тусгай дэмжиж стандартчлаад тэгээд одоо зөвшөөрөл олгоод тэгээд 20 тэрбум төгрөгөөр бид нар зүгээр урьдчилгаа төлбөрийг нь зээл өгье. Эргүүлээд та нар соёлтой ийм таксины үйлчилгээг нэвтрүүлээд 7 жилийн дотор 20 тэрбум төгрөгийг тэр тавуулаа нийлээд орсон ч болно. Энэ юусоо ямар нэг юуг 77 тэрбум гэж яриад байна. Нийт тэзүү гаргаж байгаа байхгүй нэг ойролцоогоор ийм хайбрид машин авбал хамгийн тохиромжтой байна. Монгол 100% цахилгаан машин бол бас өвлийн үйлрэг тохиромжгүй байна гэдэг техник эдийн засгийн үндэслэл боловсруулсан. Тэн дээр 55 тэрбум төгрөгөө өөрсдөө дааж гаргаж чадaltaй аж ахуйн мэргэжийн оролцоо. 20 дээр нь бид нар санхүүгийн дэмжлэг үзүүлэл гэсэн ердөөд ийм айгүй ингээ хоёртон дээр өчтөр UB Cab гэдэг яриадсан Отгон баяр гэдэг хүн UB Cab-тай ерөөсөө ямар ч холбоогүй. UB Cab өөрөө манай энэ юмыг дэмжиж албан бичгээр ирүүлсэн байхгүй. Бид нар оролцъё гэсэн. Мань хүн одоо тэгээд энэ нэг юм улс төрийн зорилготой ийм зүйлүүд явж байна. Сүүлийн байгаа юм тэгвэл ер нь сүүлийн үед одоо зах зээлийн зарчмаараа ном журмаараа тэгдэх хэрэгтэй шүү дээ. Хууль ном журмынхаа дагуу тэгээд сүүлийн үед бас би зүгээр ганцхан юм дарга энгийн юм хэлээ. Бид нар энэ техник эдийн засгийн үндэслэл дотроо тэдэн зуун ширхэг нь нөгөө London Cab гэдэг таксины үйлчлэгийг Монголд нэвтрүүлээрэ гэж байгаа байхгүй юу. Тэгээд ийм гоё соёлтой үйлчлэгийг нэвтрүүлээ төр оролцохгүй хувийн компаниудад
санхүүгийн чинь урьдчилгааг бид нар дэмжье. Тавуулаа нээлээд орсон ч болно, нэг нь ялсан ч болно. Бид нар ингээд санал тавьсан тавуулаа бичгээр үлдсэн. Тэгээд тэр нийтийн тээврийг хөгжүүлэх сан чинь эргэж аривжиж явах хэрэгтэй мөнгө багхгүй. Огт байгаагүй зүйлийг л бид хэд бий болгосон шүү дээ. Иймэрхүү зүйлүүд байгаа. За хот дээр дарга яг зүгээр эрх чилийн хувьд бидний ярьж байгаа хамгийн гол юм бол иш алахгүй тий. Тэгээ одоо энэ стадион шин том стадион хэлээ яаж ярих вэ? 35,000 хүний суудалтай том стадион барих. Тий. Одоо манай Төв Цэнгэлт хүрээлэнгийн төлөөлөл өдөрт зүйл нь ойрын үед хуралдах гэж байгаа. Тэгээ эдгээр хотоос мөнгө авахгүй. Өөрийнхөө мөнгөөр 35,000 хүний суудалтай хагас юм одоо хаалттай стадионы техник эдийн засгийн үндэслэлийг энэ оны эхний хагас боловсруулах ажилтай. За энэний дараа бид нар EBC энийх даваа далаа хөдөлтөд яваад байгаа гэдэг хэлэлцүүлж байлаа тий. байршлаа шийдчихсэн. Тэр Sky Resort-ийн яг доотлолт. Sky Resort-ын дороо. Тий. Sky Resort. Яг Sky Resort-тай замынхын эсрэг талд залгаж байгаа. Тэгээд энийхээ газрыг шийдчихсэн ингэж орж. Тий. Тэр юуны ундны ус мусны suurсөөс бүр хол Хүү долоо удаа гэж яриад байсан болцсон уу? болцсон. Яг одоо хийсэн судалгаагаар нөгөө нэг Төв Цэнгэлт хүрээлэнд тоглолт, спорт, урлагийн наадмууд болонгууд маш урд нь хүмүүс цуглаад маш урд нь задардаг ийм байршлыг сонгоод бид нар тойрог хурдны зам, туулын хурдны замын огтлцох цэг дээр энэ стадион байвал илүү тохиромжтой байна. Хэвтэ босоо чиглэлээр шууд задардаг байх хэрэгтэй. Хурдны замаа хурдны замаа тэгж тооцсон. Хүүдлээ одгол жоох холдоод байгаа учраас бид шийдлээ хувьд бол ингэ шийдэж байгаа. Тэгээд эдгээр өөрөө мөнгө олно. Шин журам гаргасан. Яасагаас дарга төр хөнгөслийн зүйлтэй. Тэггүй эдний сонгон шалралтын шин журам гарсан. Одоо эдгээр зуны бүх өдрүүдэд зараа дууссан. Тэгээд тендер зарлангууд нэг тоглолт 265 сая хүрж байгаа тий. 165 сая сөрөө нөлсөж 265 65 санд Нэг тоглолт уу? нэг өдрийн нэг тоглолт. Тэгэхээр зуны бүх өдрүүд дүүрсэн гэсэн үг. Ер нь одоо гол өдрүүд дууссан амарч өдрүүд. дууссан. Одоо хэдэн гэрээ байгуулсан байна тэгээд? нийт манайх 12 гэрээ байгуулсан боломжтойгоос 8 гэрээ байгуулсан байна. 4 сул өдөр одоо яг нэмсэн. 4 өдөр л үлдсэн байгаа. Тэгэхээр эдгээр өөрсдөө орлогоо олоод тэрнгүүрээ тэзүүгээ хийж байгаа. Тэгэхээр бид нар энэ одоо Төв Цэнгэлт хүрээлэн орлогоор 1 тэрбум үлдсэн байна тий. Ер нь бол одоо тоглолтынхаа орлогоор бид 2 тэрбум төлөв. 2-ыг төлөвлөж байгаа. Бараг тэрбум 500 болсон байна. Тэгээ бусад бас энэ төрөөсийн орлогод байгаа ш дараа. Тий. Энэ жилийн тэзэн дээр манайх нэг тэрбум 500 одоо ямар ч гэсэн тавьчаад хөрөхгүй байх гэж одоо юм. Тий. Тэр нь 500 чөлөөтэй байна. Зөвхөн наадам маадам гэхэд Бусад яг өөр саяны 8 тоглолтын шин ботхоор тэрбум 500 болчих واخ. Болцсон. Тэр нь одоо 4 өдөр бидэрт байгаа. Чи 4 өдөр бас энэ урлагийнхын сурчилж хэлээд 8 сарын 4 байгаа лөө. 8 сарын 4, 8 сарын 10 хэдэн, 8 9 сарын 10 хэдэн. 10. 9 сарын 10 баг. Багш болоод зам гэр учраас 10 хэдэн гэж яриад байна. Тэгээд нэг за яа тэгээд 9 сарын 20. 20. Ерөөсө 8 сард 2 өдөр 9 сард 2 өдөр л одоо тоглолт хийх боломж байгаа шүү. Эдгээр удахгүй сонгон шалралт зарлан та хэд маань тоглолт урлаг зохион байгуулах хүмүүс маань энэ сонгон шалралтанд өөрсдөө ирж үнийн саналаа өгөөрэй гэдгийг бас та бүхэнд хэлж байна. Тэгээ бид хэд эргэжил сурчлагаа хийгээд аж. тий. Эргэжил бид нар 7 эрчим хүчний төсөл хэрэгжүүлж байгаа. 5 дугаар цахилгаан станц, Эмэлтийн 24 мегаваттын дулааны цахилгаан станц, Дэнжин мянгийн хийн дулааны станц, за хаан хийслийн хажууд байгаа хийн дулааны станц, за дээр нь энэ Дамдаржаагийн дулааны станц гэдэг ийм 7 хог шатаах үйлдвэр гэдэг ийм 7 станцын ажил явуулж байгаа. Тэгэхээр бид нар эрхчлүүл ер нь цахилгаан болон хийн шилжилт рүүгээ илүү шилжээ. Одоо Улаанбаатар хотод яг бүртгэлтэй яндан-гараа хатуу түлж төлж байгаа 174 мянган айл байгаа. Энэ жил ингээд 5 мянган таны өгсөн үүрэг даалгаврын дагуу ингээд багаагаар цуваад 2 сарын 1 гэхэд 5 мянган айл шилжиж байгаа. Одоогоор янз бүрийн дуудлага мэдээлэл гайгүй явж байна. Тий. Айлууд их одоо сэтгэл хангалуун. Одоо утааны асуудал байна. Тий. Төгжрлийн асуудал. Богино хугацаанд яг түнш боловч урт хугацаанд дунд хугацаанд урт хугацаанд орон сууцлах, дунд хугацаанд цахилгаанжуулах. Тий. За газ жуулах юм шиг юм шиг. За ингээд утааны асуудал 25 жил бүр өмсөн шийднэ. Ингээ нэг тойроо асаа гэж байгаа. Төвчрлийн асуудал чинь урд замууд тойрог замаа өрнө тийм ээ. Тий. За энэ юугаа чинь энэ талаар тойргоо. тий. Эмэлт гэж сая ярьснаас эмэлтийн арь ширний өдөр шүү дээ. Эмэлтийн 24 мегаваттыг барьж
ажлаа эхлүүлчихэд аж ахуйн нэгжүүд нь газраа олох гэж байгаа. Ер нь бол аж ахуйн нэгжүүдтэй би уулзалт хийсэн. Ар шинэ өдөр үү? Тий. Тэгэхээр нөхдүүд ийм хідэн зүйл хүссэн. Дулаан цаглагаан уур нэмээд Ар шилж уурл юм байна. тий, цэвэр бохор. Тэгээд зам тавьж өггээд бид энэ жил дулааны цахилгаан станцаа хот өөрөө санхүүжүүлэх нөхцөлтэйгээр EPC контрактороо шалгаруулсан. Ингээд хуучин цаг шиг яг хүүхдүүд гадаа тоглодог болж эхэлж байгаа зү. Тийм бай. Яг ч хуучин шиг нэрээ утаач гайгүй. Тий. Ирэх жилийн одоо бидний хамгийн хурдан эхлүүлэх гэж байгаа ажил бол нөгөө туулын хурдны зам 3 сарын 15 гэхэд барилгын ажил эхэлнэ. 2027 оны 7 дугаар сарын 1 гэхэд зорч хэсгээ нэнэ гэсэн ийм шахуу төлөвлөгөөтэй байж байгаа. Одоо бүтээн байгуулалтын ажлын бэлтгэл ажил үндсэндээ бараг 80% дөхөө явж байна. Ингээ энэ дотор нь ийм өвс пресстэй нөгөө сүрлүүд тавьж бас хүүхдүүдийг Суудаг газар гэж байна. энд нэг гулгуур хийсэн байна нэг. Тийм байна. Хөөрхөлж. Энд халуун юм өгж байгаа үстэй тий. Танки дөрөөс дууссан уу? Төв талбай дээр та харсан бах те ийм юугаар нээсэн штэ. Гулгуур юунуудаа. Тийм байл харсан. Тий. Ингээд төвийн төв талбайгаас гадна төвийн 6 дүүрэг, захын 3 дүүрэг, 9 дүүрэг бүгдэнд нэм мөсөн гулгуурын талбайнууд байгуулсан. Ийм байдлаа. Одоо ингээ хүүхдүүд хөөрхөн ингээ ойчролж байгаа. Улах чинь. Энэ ээж аавудаас нэг саналын сонсох уу те? За сайн байцгаана уу? За сайн бацхан уу. За хүүхдүүд тав байна уу? Хүүхдүүд дуртай байна уу? Энэ жил агаар ч гэсэн гараа дээр байгаа шүү дээ. Тэ? Агаар арай дээр байна те. Тий. Өгүүлэн үү? Тэгээ эх жилийн ерөөсөө бидний хамгийн түрүүнд тэр тоолын хурдны замаа явуулчих. Тэгээд тойрог замыг 3 сарын 1-нд нэгээр авсан шүү дээ. Яа ширвар. Тойрог замыг 3 сарын 1-нд нэ. Метрогоо сая өнгөрсөн 7 хоног зарлцсан. Метро зарлцсан уу? Зарлцсан. Метрогийн яг эцсийн шалгаруултыг 5 сарын 1-нд нээн. Таранбайг 2 сарын 15-нд тендерийн зарлалт 4 сарын 1-2 ингээд нээхээр ингээд ер нь төлөвлөгөөт ажлууд явж байгаа. За энэ жил нөгөө юутай холбоотой бид нар шахмал түлшийг хагас коксын түлш рүү шилжүүлснээс үр дүнд 80 тэрбум төгрөгийн хэмнэлт үүсэж байгаа. Зөв. 300 тэрбум төгрөгөөр өмнө нь Эрдэнэс 57-оос татаас авч хагас кокс нөгөө митлэнгээр түлш үйлдвэрлэдэг байсан бол хагас кокс руу шилжээ бид нар энэ жил 220 тэрбум төгрөгийн зардал гаргаж байгаа. За эх жил бид нар энэ татаасны хэмжээг бууруулаад 150 руу оруулахаар төлөвлөж байгаа. Харин одоо нөгөө юун дээр нэг шийдэл гаргасмаар байна. Дотоодын аж ахуйн нэгжүүдээс хагас коксын түлш худалдаж авна гэдэг нээлттэй тендер зарлчвал Өтгөн зарлаад дараа жилийнхээ гаднаас авахгүйгээр дотроос авъя гэж байна. За. Тий. За ингээд ир жил гаднаас авахгүй гэдэг хэрэг. Тий. За түүснийхээ асуудлыг тэгээд тий түүснийхэнтэй би 29-нд дууссан. За төвжирлийн асуудал чинь урт хугацааны асуудал боловч туулын хурдны зам гэснээрээ 20% зам бastараа 20 40 50% нийлээ 50% буур. нийлээ 50%. Тий. Бид нар За утааны асуудал бол барилгажуулна урт хугацаанд, дунд хугацаанд захилгаанжуулна, ойрын хугацаанд энэ төлөвийн шийдвэр газ жуулах ажиллаа. Тэгэхээр харин засгийн газраас жоохон дэмжлэг үзүүлвэл бидэд ирэх жил 50,000 айлыг газ руу шилжүүлэх боломжтой. 50,000 айл. Бид нар сая нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтарч дулаалга шийтсэн нөгөө чип гэдэг төслөөр айлууд ингээд хоногт нэг шуудаа нүүрс хэргэлдэг байсан айлууд хагас шуудаа хэргэлж байна. Газ руу шилжсэн айлууд бүр бага газ хэргэлж байна. Ерөөсө дулаалга гэдэг бол хамгийн чухал асуудал. Зарим хүмүүс бол одоо ингээд шууд түлш шигдэрсэн үү? Түлш ямар ч асуудалгүй. Одоогоор 20 хоногийн нөөцтэй явж байна.
Бид нар цагаан сараас өмнө нэг 30 хоногийн нөөц рүү оруулах гээд үзэж байна. Хяналтаасаа тавьсан. Одоо энэ студио маань ингээд үнэхээр багтаад байгаа. Энд нөгөө ариуна дуучны тоглолт болоход чихээ 30 мянган хүн орчихлоо. Тий. 30 мянга чүүчээ. Тэр бид нар чинь нөгөө үндэсний их баяр наадам ихэд ямар энэнгээр хүн суулгатай биш. Яг 35 мянган хүний суудалтай ийм стадионтой бол яг газраа шийдсэн. Одоо тэзүүнийхээ мөнгийг шийдчихэж байгаа. Тэгээ тэзүүгээ хийчих дуусны дараа бид юу руу явчаа. Нөгөө EPC-ийн тендер зарлах юм. Жохо өртөг өндөр гарахаар өртсөн тийм тооцоо байгаа. Тэгээ бид нар яаж өртгийг бууруулах вэ? Энийг тэгээд гадар даачлагаа өчтөө цуудлан зүрхээ өчтөө. Тий. Яг нарийнда эн чинь 1958 онд ашиглалтанд орохдоо 6000 хүний юу байсан юм бэлээ шүү дээ. Суудлаа юу? Тий. 6000 хүний суудлаа. Улаанбаатар Чирнах 500 мянган хүнээр төлөвлөсөн хот гэж байгаа. Тий, 500 мянган хүнээр төлөвлөсөн. Энэ зам харгуу бүгдийг төцөлтгөөж. Одоо 1.7 сая хүн. Сая 700 мянган хүнтэй. Тий. Өдөртөө хөдөлгөөнд оролцож байгаа машины тоо нэг 600 орчим мянга машин хөдөлгөөнд оролцож байна. Тэгээ 630-40 рүү очихоор тэг зөксөлт болчиход байгаа. Нэг ийм одоо баярын өдрүүдийн 100 мянгаар машины тоо жил тутам. Сая гаруй машин явна гэсэн чинь. Энэ жил яг нь ер нь буурсан. Импорт энэ жил бол уурсан байна. Тий. Шатхууны хэрэглээ бол 30% нэмэгдсэн байна. Шатхууны хэрэглээрөөс өссөн. Одоо нэг бид нар чинь нэг колонкуудад их дургу колонкийн газар руу шинээр олохгүй байгаа шүү дээ. Тэгээ тэрнээс шалтгаалаад энэ колонкуудын бас ер нь цаашаа тоог яг ийм хэрэглээтэй үйлдвэрлэж нэмэхээс өөр аргагүй болчих. Шатхууны хэрэглээ бараг 2 дахин өссөн байгаад шатхуун түгээх станцын тоо хуваарь. Тий. Тэгээ шатхуун түгээх станцуудад бас стандарт хэлчмөр юм билээ. 0-тэй хүн ч гэдэг юм. Тий. Нийтийн бийц газартай болгоё гэдэг. Бид нар нэг бичгүүл хөргүүлсэн байж байгаа. Тэгвэл нэг колонкууд маань нэг хүмүүс орж гардаг тий. Бас нэг зах зээлийн үйлчлэгээний цэг нэгж энэ түүцүүч гэсэн одоо тэнцээ шилжиж болно шүү дээ. Тий. Тэгээ хотын ерөнхийд ажлууд ингээд энэ 2025 оны ажлууд ерөнхийдөө төлөвлөгөөний дагуу яваад ингээд дуусч байна. 26 оны ажлын төлөвлөгөөнүүд гарцсан. Тэгээ бид нар 26 онд ерөөсөө одоо гол хурдаанаар шийдчихв тий. Тэглээ. 5 жилийн үндсэн төлөвлөгөөгөөч баталцсан. За сайн байна. Сайн байна. Манай гэр энд байлгаа би сая хоёрыг ороод ирлээ. Төвчтөр би бас нэг мэдээлэл хийсэн та харсан болов. Би UBCAP компани захирал байгаа. Сайн байна. Манай дээрсэн албан бичгэн дээр өөрөө чинь ерөөсө гарын үсгтэй UBCAP-ийн Отгон баяр гэсэн захиралтай бичиг ирээгүй штэ. Өөр нэртэй захиралтай. Таны одоо баталсан тэр 77 тэрбумаар хотын одоо оролцоотойгоос 77 тэрбум төгрөг гарахгүй. Гэн тийм мэдээлэл ихээр та зөрүүлээд иргэдийгээр одоо нормаг солиотой галзуугаар нь дуудаад би чамд хэлж шít. UBCAP-ыг та оролцсон байлаа. төгрөгөөр одоо такси авч яах гэж. Би авах ч юм уу? Гэхдээ Улаанбаатар хотод байх гэж байгаа юм. Гэхдээ хувийн компаниуд танахаас UBCAP-аас бусад энэ 5 компаниуд өөрсдөө саналаа өгөөд бидэрт санхүүгийн дэмжлэг үзүүлэхээр бид нар өөрсдөө одоо Улаанбаатар хот өөрсдөө оролцоотой таксины асуудлаа шийдвэрлэгээд ингэ яваад байдаг. Чи төр байж чи би ихлэ яриад чадах уу? Улаанбаатар чи төр байж такситэй 5 компани гэрж шүү. Чи төр байж. Улаанбаатар хотод та 3 жил хотын дараа 100 мянган жолоочтой бид нар зохион байгуулалт чи яагаад яриулахгүй чи яагаад гүжигдээд байгаа юм чи? Та торол хаягаар манай над руу бүгд дайраад чи зүгээр байж. Би чамд нэг мэлээ. Техник эдийн засгийн үндэслэлээр 77 тэрбумаар 1200 хайбрид орчин үеийн такси авах боломжтой байна. Энэ тендерт хувийн компаниуд энэ 1200 такси бид нийлүүлж чаднаа. Өөрсдөө үйл ажиллагааг нь авч явж чаднаа гэсэн хувийн секторт 20 тэрбум төгрөгийн дэмжлэг үзүүлээ. Буцаагаад 7 жилийн дараа 20 тэрбум маань хотод төлөөрэй гэсэн ийм л юм байна шүү дээ. Би буруу байна гэж шүү дээ. Буруу бодлого байна. Чи хотыг төлөөлөх юм уу? Та иргэдийгээ төлөөлж иргэдийнхээ үйл би харин тэгээд галзуу солиотой гэдэг юм. Чи би нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд өөрөө бодлогоо дэвшүүлж танилцуулаад гарч ирээд бодлогоо хэрэгжүүлж байна. Та тэгээд тийм юм байхгүй төсөв тавиад чи ганцаараа чи тэр чи ямар сони хувийн компаниудад энэ мөнгөийг бичсэн ба шүү дээ. Худлаа ирж байгаа бичсэн ба шүү дээ. Бидэд ажил хийж чинь чи зүгээр ингээд зориуд Австрийн захиалгаар ингэж явдаг. Австрийн захиалга гэж. Чи бид нар өөрсдөө такси хийх гэдэг юм уу?
Тэгэд яах ч юм. Одоо дэмжлэг үзүүлэх гэж Аж ахуй нэгжүүдэд өгье гэж шүү дээ. та нар орж чадах юм байна, нэгдээд орж чадах юм байна. Энэ чинь хүн болгон хуваарь лизингтэй явж байхад 20 тэрбум төгрөг та хөнгүүгээр 1000 таксиг зохион байгуулалтаар 4500 жолоочтой такси Чи зөвхөн өөрийнхөө эрхийг ашигыг болгоно яаж байгаа. 4500. Бусад аж ахуй нэгжүүдэд бид нар дэмжлэг үзүүлэхээр 4500 жолоочтой такси бааз гэж байх байдаг юм. Гэхдээ чи юу яриад байгаа юм бэ? 4500 Солонгос хамгийн том нь 250 такси баазтай байдаг шүү дээ. чи бойлхоо. Бид нар энэ таксины аж ахуй нэгжүүдэд дэмжлэг үзүүлэх гэж байна шүү дээ. Хүмүүс энэ төр гэдэг. Чи дандаа юм улс төр хийж явдаг. Дандаа гэж би хийцээ ингэж. Чи хурал дээр хууль хэлцэж хахад дандаа улс төр юуби сабын захирал юм уу? Тий. 5 сая. Гэ юби кабын захирал биш болцсон гэд надад Би бичсэн өөр өөр. хамтын ажиллагааны захирал нь байна. Үгүй чи үүсгэн байгуулсан. танаа Би гүйцэтгэх өвчтөн захирал үзсэн. нь өөр хүн гар үсгтэй ирсэн. Отгон баяр гэж байгаа. Танаагаас санд ирсэн гэдэг шүү Тий. Ямар сан та тэр Би баригад чамд одоо юуг нь явуулчих. надад тэр сандаг сүрэн дараа явуулсан. Тэгэхээр- Баригад хоршоогоо тэр чин жолооч нараас бүрдсэн тусдаа би даасан хоршоо шүү дээ. Гүй чи юби кабаас манад энэ Та одоо хууль ярихад би эсэргүүцсэн улс төр хийсэн. Яагаад гэж 5 сая Чи дандаа тийм хууль мэддэг. явж байгаа үнийг 5 сая торгоно гэж хууль оруулж байгаа юм зү. хизээ тим юм болсон юм. Үгүй 3 жилийн өмнө та гэр ороолыг дахин төлөвлөх гэдэг Өөстөө би хотын дарга болоод биш те. Өнөөдөр 2 жил 1 сар болж би байна. танд уцаар ярьсан. Та Японд явж гин гэсэн. Сайн зөрөгтэй ярьсан. Сайн зөргөөс би асуусан. Би энэ Дандаа өөрийнхөө эрх ашгийг бодож явдаг. Чи л хөгийн залуу шүү. Чи дандаа өөрийнхөө эрх ашгийг боддог. Би та ингээд хотын нийт агаараас харангуутлаа хотын нийт иргэдийн эрх ашгийг бодож та байна. 20 тэрбум төгрөг 6 жилийн хүүтэй өгнө. Гэхдээ би аж ахуй нэгжүүдэд өгье дээ. Нэгжүүдийг шүү. дэмжиж. Хот авахгүй. Учрыг мартал эргээд сайн ярьж очоод. Уулзаад Аж явж ахуй байгаа нэгжүүдэд бид нар өгнө шүү. За эргээд 50 уулзаад хоёр очрол. Чи их хувийн ашиг сонирхолтой хогийн залуу шүү. Одоо энэ сая би хэллээ шүү дээ. Аж ахуй нэгжүүдэд бид нар таксины үйлчлэгийг шинэ стандарт руу нэвтрүүлчихээ. Нийтийн тээврийг хөгжүүлэх сангаас 7 жилийн хугацаатай зээл өгье л гэдэг л юм ярьж байгаа. Төр хот ямар ч таксины бааз байгуулах ойлголт байхгүй. Тэгвэл нөхөр болохоор ингэж байгаа байхгүй. UB cab-ыг орлогыг хаах гэдэг гоё такси орж ирвэл одоо UB cab орлогогүй болох гэдэг ийм хөгийн ийм ухар мөчөд ийм бодолтой явж байгаа байхгүй. Энэ ерөөсөө ямар ч хот таксины үйлчлэгээ хийхгүй, хот 77 тэрбум гаргахгүй, 20 тэрбум. Одоо тэрний гадаад тайлбарлаа. Одоо 77 тэрбум байхгүй. Одоо UB cab гэсэн өөрсдөө оролцоход тэр хоршоод нь өөрөө бичих өгсөн. UB cab-ыг захирал явцгаа. Тэг бүгдэнд нь дэмжлэг үзүүлнэ гэдэг ойлгохгүй хот өрсөлдөхөд нэг жинэр буруу. Энэ нөхөр UB cab ерөөсөө ямар ч холбоогүй болцсон. Тэгэнгүүтээ ингээд өөрөө нэг ийм сошиал дээр ийм од болох гээд юм уу? Эсвэл өөрийнхөө хувийн ашиг захирал үүсгэн байгуулагч нэгээд үүсгэн байгуулад хувьцаагаа зараад гарцсан гэж одоо манад хүмүүс албачлаар мэдээсэн шүү дээ. Өөртөө нэг одоо уудахгүй уулзаад ингээд тэр усуудаа суулгаж агаад. Яг энэ дарга энийг ийм хідэн нөхцүүд байна. Энэ бас нэг их хурл мурал нэр дэвших гэж ийм олонний танил болох гэж ингээд юмыг өмүүлж явдаг нэг ийм хідэн хүмүүс байна. Би энийг ингээд юун дээр тэ хаа тэр албан бичгүүдийн олон нийтэд гаргаад тавьчихё. Ирүүлсэн компаниудын бичгийг. Тий. Занчир нэг яваад ахаар хүмүүс ирээд ах шинжтэй юм шиг чи. За ингэсгээд Тэгээ те. Тэгэхээр би тэрийг олон нийтэд сайн ойлгуулъя. энэ чи лайв явж байгаа юу те? Лайв явж байгаа. Хот ямар ч хүмүүс ирээд ярьж такси бааз байгуулсан. самдаг нь авчиж байна. Тий. Чи Энэ ингээ гадна тийм юунууд хийсэн. Тогчлууд хийсэн. лайв явж байгаа. Тэгвэл ингээд юугаа заяа ер нь ингээ дуусахгүй. Хүмүүс лайваар та хоёрыг энд явж гэнэ гэдэг нэг асуудал ярих хүмүүс юм ирээд байгаа юм байна. За тэгээ өнөөдөр лайв ирж гэнэ л бас. лайв ингээ дуусна. Өнөөдөр ерөөхдөө энэ айлууд юу тоолж штэ. хотод хийгдэж байгаа ажлуудын талаар ерхий сайдад мэдээлэл өглөө. Бидний хамгийн энэ гол хийгээд байгаа юм бол бас хүүхдийн сурагчдын амралтад зориулаад ингээд хүүхдүүдийг чөлөө цагаа зөв болсон өнгөрүүлэх юм усан гулгуурын талбайнуудыг ер нь бүх дүүргүүдэд байгуулсан. Крисмас маркетууд бас дүүргүүдэд бүгдэнд ажиллаж байгаа. Төв талбай дээр хүртэл халуун вайн, бусад халуун ундаар үйлчлдэг ийм цэгүүдийг толгойд ажиг болсон. явж ил тий явж байгаа. Яг ийм иргэдтэй наалттай бодиттой ажлууд их чухал хийгээд байгаа хэрэгтэй. Тий. Харин одоо бас энэ иргэдийг бохимдуулаад буруу зүрх ойлголт өгöd байгаа асуудал саяны таксины асуудлаар одоо зөв ойлголт хэрэгтэй. Тий.
За түүцний асуудлыг одоо харилцсан уян хатан хууль ном журмын хүрээнд түүцэрлэгчсэн хууль номоо дагаж засаг даргын одоо захин шийдвэр биелүүлэх хэрэгтэй. А төр ч гэсэн бас одоо хатуу харгасаар бол өвлийн үдэнд хандчихгүй гэдэг чинь тавьдаг шаардлага бас хүлээж авах хэрэгтэй. За ингээ бүтээн байгуулалтын ажлууд одоо стадионы шинэ бүтээн байгуулалтын ажлаа эхлүүлээ. Дэмжиж 5 дугаар станц. 5 дугаар цахилгаан станц за одоо цахилгааны хангамжаа сайжруулъя. Дулаан. 5 дугаар цахилгаан станц байгуулахаар дулаан цахилгааны хангамжаа дагаад Улаанбаатар хотоо цахилгаанжуулах, утааг багасгах, цахилгаанжуулалт, газжуулалтын шийдлүүд тэгээ орон сууцчлалтын банк байгуулна, орон сууцчлалтаа дэмжиж Улаанбаатарыг ойрын 5 жилдээ утаагүй болох шийдлүүд орон сууцчлуулах явд гэр хороолыг орон сууцчлуул алин бол одоо дунд зууны хуваар амьдрах уу одоо орчин хотын стандартаар шилжих ёстой. Ингээд хотын хөгжлийн зохицуулгоогоо 25 оноо дүгнээд 26 оноо баталчихлаа. За тэгээ амжилт хүсье. Өөр чинь төвжирлийн асуудал хоёр том зам бариад 50%-аар хөгжлийг бууруудна. За утааны асуудлыг ойрын хугацаанд түлш. Тэгэхээр дотоод хөгжлийг бол дунд хугацаанд түлш, газ жуулалт, цахилгаан жуулалт тэгээ орон сууцчлууд гэсэн. Та гэхдээ нэг юм дээр дарга яг дуурсангүй шүү дээ. Юу гэхээр 50,000 айл одоо 5-ыг таны өгсөн үргэлж 50,000-ыг одоо шилжүүлэхэд засгийн газраас яг хотод бодит санхүүгийн дэмжлэг үзүүлчихвэл бид нар ирэх жил одоо сайн зээл ашиглалтын тухай хуультай бодлуулаад энэ жил эхлүүлэхээр төлөвлөе. Энэ жил бидээс бас нэлээд томоохон ажлууд төлөвлөж байна. Хагас коксыг дотоодоос аав. Одоо засгийн газар бол бас нэг тийм ураа дооцон нэр ус хөөцөлдөж биш бодиттой ард түмэнд наалцтай бодиттой ажил ихийг л зорж байгаа. Тэгээ нийслэлийн ажлууд манай амьдралын тийм ахс 500 мянгаар төлөвлөсөн хот чинь сая 700 мянган хүнтэй зам харгууд дид өвдөж цахилгаан чивч бүгд хуучнаар байгаа юм чинь дахин инженер чилж шийдсэн дээ. Тэгж. Тийм учраас энэ бол өсөр ажил. За баярлалаа. Тэгээд саяны асуудлуудаа шийдээд явах хэрэгтэй. Хотууд бол мэдээж асуудал шийдэхин тулд бэрхшээлээ тулгарна. Тэгнь. Аж ахуй ажил юм чинь тэгээд бүх хүнд 100% таалагддаг шийдвэр гэж байхгүй. Нийт олон нийт олон таалагдчих. За амжилт хүсье. За баярлалаа. Зингэлт сайхан болсон байна. Төв зингэлт шиг болсон байна. За манай За баярлалаа. Стадионы захиралтай баярлалаа. Мундаг. Өөр нэг яллаад ахаар би хараалсан чинь. юм биш одоо борлуулалт зайтай ашигтай ажиллаж байгаа сайн байна. за би 7 дэх хэрэгтэй.